За сайн байцгаана уу. Энэ миний нулимс. Баярын нулимс. Сая бид нар олон хүний дунд 12 настай том ах нь надаа уйлаад нойр хоолгүй бидний төлөө зүтгэжсэн баярлалаа хаа гэд твцсэн. 5 хүүхдийн хажууд би твцсэн. Эр хүн бас уйлахгүй байх хэвээр. Зүрхэндөө уйлдаг байх хэвээр гэдгийг харуулъя гэж бодоод твцсэн. Тэгээд одоо Монголынхоо одоо энэ 5 бяцхан дүүд ханд өргөсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Сэтгэл зүрхөө хилээж исэн 5 давдахгүй 10 10дахгүй ханд өргөсөн бүх хүмүүстээ баярлалаа. Чин сэтгэлээсээ баярлалаа. Миний энэ баярын нулимс шүү. Монголынхоо бяцхан үрсийг гэсэн чин сэтгэлийн нулимс. Тэ нэгэн ч гэсэн өвчин зовлонгүй сайхан байгаасаа гэж бодсондоо би өрөвдөөд хайрлаад уйлж байгаа. Эрийн муудаа би уйлаад сууж байгаа биш. Тэ жүжиглээд байгаа юм биш. Сайхан Монголынхоо элэг нэгт өнөөдөр бор зүрхээрээ амьдралаа авч яваа. Ахын дүүстэй маш их баярлалаа. Ханд өргөсөн бүх хүмүүстээ баярлалаа. Ханд өргөөгөө ч гэсэн ингээ шеэрлээд маш олон хүнд өргөж өгсөн бүх ахын дүүстэй баярлалаа. Тэ. Өнөөдөр ажлын ард гарчлаа. Одоо эрүүл мэндэ бодъё. Би нэг хавраас хойш хаалгаанд орно гэдээ яриадсэн. Хаалгаанд оръё. Өөрийнхөө эрүүл мэндийг бодъё. Би нэг ихлүүлсэн ажил байна да. Би ард нь гарчээ да гэдэг ингээд бие үл тоогоод умартаа таяад ингээд яваадсан юм аа тий. Сайхан байна. Намайг тэгээд доромжлол хамаа ахгүй. Өнөөдөр нэг улсын хурлын гишүүн нэг эмэгтэй нэг 5 хүүхдэд байр өгчөөл нэр дээр нь шилжүүлж өгөхгүй тэгэл уцаа гаргаж ирэл хэрүүлээгээл байж исэн тийм ээ. Энэ бол 5 хүүхдийн нэр дээр гарна. Би энэ хүүхэд хөгжлийн төвийн дарагтаа нь ярьсан. Тэ. Хүүхэд хөгжлийн төвийн дарагтаа нь яриад 5 хүүхдийн нэр дээр гарнаа. Тэгээ та бүхэн удахгүй тэр 5 хүүхдийн нэр дээр гарсан бичгийг үзүүлнэ. Тэ. Хамгийн бага нь 2 настай насанд хүрж ээж энэ зарн уу, өрн үү, шилжүүлнэ үү, түрээслэн үү, тэ. Өөрснийх нь ирэх. Тэгээ би одоо сая тэр сэтгүүлчэд баахан хүмүүс байсан. Тэгээд 4 залуу байгаа штэ. Хараа сууж байгаа. Эр хүн зүрхэндөө үлдээ шүү гэдгийг харуулах гэж тест төвчөөд гарч ираад яалч үнгээ уйлал бичлэгээл сууж. Тэгээ одоо ханд өргөсөн, сэтгэлээ жилээжсэн нийт Монголынхаа элэг нэгт ахын дүүст 26 ондоо цаашдаа эрүүл байгаараа, аз жаргалаар дүүрэн байгаараа. Хамгийн гол нь эрүүл байгаараа. Та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Хүүхэд болгоно хүмүүжлэлтэй, эх орно гэсэн чин сэтгэлтэй байгаасаа
Монголын ирээдүй болсон 5 ялах хүүхэд бүтэн өнчин гэдэг утгаараа ах нь зүтгэж ирсэн юм аа. За, амжилт.